Дангаар оны дараа ирэх юм шүү дээ. Монгол Улсын Засгийн газраас 2021 оны 5 дугаар сарын 19-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн хүний хувийн мэдээлэл хамгаалах тухай хуулийн төслийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг чуулганы нэгдсэн уралдаанаар хэлэлцэх хэсэг асуудлыг 2021 оны 7 дугаар сарын 5-ны өдөр хэлэлцэж анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын орон шилжүүлсэн. Хүний хувийн мэдээлэл хамгаалах тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг байнгын орооны болон чуулганы нэгдсэн уралдаанаар хэлэлцүүлэгт бэлтгэх үүрэг бүхий ажлын хэсгийг Улсын хурлын даргын 2021 оны 7 дугаар сарын 6-ны өдрийн 54-р тоод захирамжаар байгуулсан. Ажлын хэсгийн ахлагчаар Улсын хурлын гишүүн уучрал, ажлын хэсгийн бүрэлдэхүүнд Улсын хурлын гишүүн Алтан Уяг, Ануужин, Батамглан, Дор Чанд, Мөнхбаатар, Саран Чимэг, Сүхбаатар, Цогтбаатар нарын гишүүд орж ажиллалаа. Ажлын хэсэгт мэрэгжил арга зүйн тусалцаа үзүүлэх үүрэг бүхий ажлын дэд хэсгийг 43 хүний бүрэлдэхүүнтэй байгуулсан бөгөөд ажлын дэд хэсэг өнгөрсөн хугацаанд 12 удаа хуралцсан. Ажлын хэсгийн гишүүд тагнуулын ерөнхий газар, харилцаа холбоо мэдээлэл технологийн газар, үндэсний дата төв, улсын бүртгэлийн ерөнхий газрын үйл ажиллагаатай газар дээр нь очиж танилцсан болно. Ажлын хэсэг хуулийн төслийг Монгол Улсын үндсэн хууль болон бусад хуультай нийцүүлэх, хуулийн төслийн уялдааг хангах, нэр томьёо, хэл найруулга, агуулга, бүтцийн шинжтэй зарчмын зөрүүдийн саналийн томьёолыг бэлтгэн ажлын хэсгийн хуралдаанаар нэг хурцлын хэлэлцэж олонхын саналаар дэмжигдсэн дараах саналуудыг байнгын орооны хуралдаанд танилцуулж байна. Үүнд 1-т хуулийн төслийн нэр томьёог нийтийн мэдээллийн тухай хуулийн төсөлтөд нийцүүлсэн бөгөөд хөрөнгийн мэдээллийг хүний эмзэг мэдээлэлээс хасаж хүний хувийн мэдээлэлд хамруулахаар 2. Иргэний хуулийн 16-гийн 3, 16-гийн 4-т бүрэн бус чадамжтай иргэнд хувийн мэдээлэл ашиглах шаардлагатай тодорхой төрлийн эрхүүдийг нээж өгөх, тухайлбал хоршооны гишүүн байх, банк зээлийн байгууллагатай харилцах. 3. Төрийн байгууллагаас бусад хуулийн этгээд, хуулийн этгээдийн эрхгүй байгууллагад нээлттэй өгөгдлийг бий болгох асуудлыг нэмж тусгах. 4. Сэтгүүл зүйн зорилгоор нийтийн ашиг сонирхлыг хамгаалах үүднээс мэдээллийг цуглуулж, боловсруулж ашиглахтаа мэдээллийн эзний зөвшөөрлийг авахгүй байх талаар. 5. Хүний эрхийн үндэсний комисс хүний хувийн мэдээлэл хамгаалах тухай хууль тогтоомжийн хэрэгжилтэнд хяналт тавихтаа зөвлөмж шаардлага хүргүүлэх. 6. Харилцаа холбооны асуудал хариуцсан төрийн захиргааны байгууллагыг цахим хөгжил харилцаа холбооны асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллага болгох талаар. 7. Монгол Улсын Их Хурлын гишүүн хуралдааны эрсдэлд бүртгүүлэх санал хураалтыг явуулахад хүний биеийн давхцахгүй өгөгдөл ашиглах гэх мэт асуудлыг тусглаа. Дээр зурдсан зарчмын зөрүүтэй саналийн томьёолыг та бүхэн тараасан болно. Ажлын хэсгээс гаргасан зарчмын зөрүүтэй саналийн томьёолыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Зөв ажлын хэсгийн ахлагч баярлалаа.